Аавынхаа цагаан сараар өмсөх гэж байгаа гутлыг хааш наа очих юм. Та энийг өмсөхгүй байгаас тийш би нэг зараад хэдэн төгрөг олоод тал та. Бизнес хийнэ гээд хамаг байраа зараад юу л хийгээд байна даа. Амжилттай сайн яваа. Миний хүү чи арай мөрийтэй тоглоогүй өстэй. Үгүй ээ, үгүй та яах гэсэн юм чи тийм дандаа. За, аав нь итгэж байгаа шүү, миний хүү. За, буруу зам арлааж орохгүй юм шүү. За юу? Ой, за юу өргөшөө. За мань цэнгэлчүү. За тэг. Өнөөдөр нэг яндаачгаар юм шиг надад санагдаад ах юм. Одоо ганц бунд. Ээ. Ирсэн шүү. Тамга. Тамга. Боол, ганцхан боол, ганц боол. Ээ. Нөгөөх нь тэр нэмээд нэг өгчнөө хэдэн цаас. Чи яг хөө барьцаа хөгжүүлдэг юм болж. Найз гिचид хоёроо он чи барьцаа барьцаа бандаа шүү. Мөрийтэй тоглоом дээр найз майз гэж юм байдаггүй маа. Яваа миний хөө. Аа та намайг ерөөсөө ойлгохгүй маа. Энэ гэрт чинь одоо ингэ зарж хүрэх юм юу ч байхгүй болж. Та надад ямар хэцүү байгааг мэдэж байна аа. Энэ жоохон мөнгө байхад аав ингэ би босчих гээд байгаа байхгүй яа. Одоо аавд нь юм үлдээгүй. Аав та байдаг та нэг хүүгээс юм харамлаад байх юм аа. Үнэхээр л хэрэгтэй байгаа бол удам дамжиж ирсэн ганц хөөргөө өгье дөө. Та аав тэгээ наадахаа байсан болов та тэгээд эртийг өгч явахгүй байсан юм. Аавд нь одоо өөр өгөх юм үнэхээр байхгүй шүү. За хайртай шүү. Тэр өнөх хөрөх бол. Энэ чи овоо хэдийн юм хөрөхөж юм чи. Манай харин ингээд шууд бүх хөрөндөө тулчд юм уу гэсэн байгаа байхгүй. Тэгвэл тэгээл та. Үгүй. Аа? Мөрийтэй тоглоомонд хожиж ялдаггүй маа. Тоглохоо болж өөрийгөө татаж авсан хүн л ялдаг юм шүү дээ. За зөгшөө. Манай болиотой өгшөө. Болио. Чон махнаас гарч тий. Чи тэгээ өрөө яаж төгсөх чинь? Манай ажил олж хийж чад бүх өрөө дарчлаа өгшөө. Зүүд. Хөргө авч идэх үү? Хурдан өрөө төлөөрэй.